Уулахгүй энийг юм уу? Сайн байцгаана уу? Таг entertainment байна. Ингээд дуулах ахын машиныг өглөө бит хоёр ингээд авч явсан аахгүй. Тэгээд өнөөдөр мөргөлдүүлсэн гээд одоо пранктах гэж байна. Одоо юу болох нь вэ бүгдээрээ үзцгээе. Байна хаа. Байна байна. Яасан гэдэг юм бэ? Юу болсон гэдэг юм? Үгүй харин машиныг мөргөлдүүлчлээ агаа. Юу солиороод байгаа юм бэ? Балаа хин мөрөлдүүлсэн. Үгүй Хэн та барьж сая зураг явсан? харсан юм уу? Харсаа хэн барьж явсан? Би. Хутлаа солиороод. Хаана зургийг харъя за харъя хаана. Үгүй харин аа энэ одоо энэ их таймнаас бит хоёр ингээд доош урууцсан явж байна хаа. Хаач чаа. Машины яасан? Үгүй тэгээд тэнд нь үлдээчлээ. Юу солиороод байгаа юм бэ? Үгүй цагдаа нь хөдөлгөж болохгүй гэдэг нь штэ. Юу тэрэгтэй байгаа юм чи? Та шалив. Одоо орсон. Би чамайг хэлсэн шүү дээ. Наа чи айгу урт машин хөлжин газар өрөхгүй гэдэг чинь зүгээрээ зүгээрээ далчмаа гэсэн шүү дээ. Одоо тэгээ наадах чи яах юм? Үгүй тэгээ яах юм? Би яах юм бэ өө? Юу малтаа занаагүй юм гэдэг байгаа юм. Би яах юм? Машин аваач. Машин дээр очиж ачуулаад тэгээ яа тийм. Даатгал маатгал дуудсан юм. Наа чи даатгал Үгүй та өөрөө даатгалтай юм уу харин? Наа машин чи өөрөө даатгалтай шүү дээ. Тэгээ хажууд нь очиод даатгал маатгалаа дуудаа шийдэх юм байгаа шүү дээ наа чи. Үгүй энэ цагдаа нь хөдөлгөөдсөн юм чи би яах юм? Цагдаа угаасаа хөдөлгөөд тэрэн Чи юу л байгаа юм? Чи ууц юм уу? Үгүй. Хөдөлгөөд үгүй хоёр ийшээ явж байна. Юу яа гүнгэн дээр машин хайчаад байгаа юм уу? Тийм ээ. Үгүй та ямар сони юм байх аа? Чи өөрөө ямар сони юм бэ? Наа машин дээр гэдэг очиод аваач тэгээд яас хэний буруу юм? Үгүй миний буруу. Юу мөрөгцсөн гол? Юу мөрөгчий гол нь? Машинтай мөрөгдөж юм уу? Машинтай мөргөлдсөн гулгаж явж байгаа. Тэгээ нөгөө машин чи яасан? Үгүй тэгээ нөгөө машин гайгүй. Гэхдээ тохирч юм бол болно гэдэг байгаа байхгүй юу? Йоо. Чи яаш уурчаад чи цутаач юм уу? Яаж цухтаацсан шүү. Чи машина яаж цухтаацсан юм уу зэн дээр? Энэ балтай яриад бал байна уу? Байна байна. Яагаад чи наач цохтуу юм хоёр? Гүү гүү гүү. Юу гэдэг тийм машин дээр очиж наач асуудал шийдэж. Даатгал маатгал дуудаа чи тэнийг юм ааши. Би анхнаасаа тоо хэлсэн биз дээ наач урт машин хөлчиг үрэх юм уу? Дэмий гэдэг чи биз дээ зүгээр аваа явс. Одоо наадах шиг яах юм? Үгүй хаа одоо тэгээд та уурлаад яах вэ? Уурлаад яах вэ гэдэг чи юу хүн машина мөрөгдүүлэх чи уурлахгүй энийг юм уу? Үгүй хаа юу яачаад байна л та. Та зүгээр тайван сонсч ил та. Юу яачаад байна? Бид хоёр юутай байна? Тэр нөгөө машины эзэнтэй нь тохиролцоогоор болчиход байгаа байхгүй. Тэгээ мөнгө мөнгө байдгүй. Бид хоёрын мөнгө орж ирэх болоогүй болов. Тэгээ яах вэ одоо? Үгүй хаа харин сая илгээх нөгөө цагдаа нь болонгоо тохирч байгаа одоо та хоёрын буруу болчиход байна гэдэг байгаа байхгүй. Нөгөө машин айгүй эвгүй болчиход байна хамгийн гол. Таны Ямар машин? Таны машин бол тэгж байгаа болно шүү дээ хаа. Тийм ч угаас жоохон урдл нь жоохон явцсан байсан шүү дээ. Тоо тоглоод байгаа юм уу? Тэ чи юу гэсэн үг юм бэ? Үгүй ахаа. 2 сая 600 өгчих юм бол ер нь бол яг хуу салъя л гэдэг юм л да. Үгүй халаа малаа юу наа цаачаад юм ачаад. Амар мамаа яаж ч орсон гэж. Биш тэр хөө юу нараа. Таны машин яах вэ? Та энэ Minutes later. Та байна уу? Та гарсан юм уу? Хараагүй. Гарахгүй юм уу? Юу гэсэн юм машин үлээж штэ. Надад машин байхгүй надад ирж штэ. Үгүй хайш юм бэ? Та ч машин тэрэгний юм төлөө санаа зовдгүй юм аха. Санаа зовоод байх юу гэсэн бэ? Анхнаасаа чи юу яах гэж авч явсан юм? Хүн дэмийгээ хилээд байгаа чи тэнийг юм шиг болно болно гэд аваа явсан. Тэгдээс миний буруу биш штэ аха. Энд чинь галтаргаатай байгаа юм чи би яах юм? Чи одоо эргүүр хайшаа бичиж шүү. Гэхдээ чиний буруусаад байх юм юу ах вэ? Би анхнаасаа дэмий гэж юм би хэлсэн биз дээ. Бид нар юм шиг биз дээ. Болно болно гэд аваа явсан. Одоо тэр на машин тэр хин яа хийж ялцдаг юм. Чи ажил төр ихтэй байж чи хажуугаар машин тэр аваа явж байгаа л та. Шат дэмий юм болоод байгаа. Үгүй таньдаг Вьетнам байна ахаа. Цаад бай Вьетнамчаад байх юу юм бэ? Тоор одоо тоглоод юм яагаад байгаа. Бид хоёр өөрсдөө өөрсдөө засахаар боллоо. Яагаад байгаа юм? Тоглосон юм аа. Тоглосон юм аа. Ямар нэг вэ? Наа зураг мөргө харалтаа фотошоп шүү дээ. Гэхдээ энэ апотекээр нэр нь асуудал байгаа даа. Бид нар шиг хараад энэ апотек хараад байсан. Апотек фотошоп яаслаа гэж байна. Энэ нэг яг нэг басаа юм биш. Яг тэр. Яа, Юу энд ажилтаа өглөө мөглөө чи ажилтаа гэж хажуу хүмүүс хамгаалуулаад байна. Трама авсан ахаа. Ямар нэг драма би өөрөө драма. За за за. Хизээ кино нэг юм байхаа. Одоо орой орой нэг гэдэг шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Өглөө ирж өглөө аваа. За, окей, окей. Би тоглосон шүү дээ чи бодлоо. Хоёр балаа дураад баяртай баяртай бай. За баярлалаа хаа. Буяха. Бай. Бичлэг дуусна үзсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд манай жолооч нартаа одоо гоё анхааруулж хэлэхэд манай зүгээс одоо халтаргааг улгаатай байгаа манай жолоочд маань болонгууд гоё сонор сэрэмжтэй байгаарай. Тэгээд яарад байх юмстай манайхаа тэгээд гоё сонор сэрэмжтэй гоё зайнуудаа гоё бариад яваарай. Тэгээд манайхтай хамтран ажилласан одоо Трама гээд миний тоглосон уран сайхны олон ангид уран сайхны кино байгаа. За тэгээд Централ телевизээр гарна. Sky Media Go Plus-тас орно шүү манайхаа. Тэгээд 11 сарын 22-ноос та бүхэн маань хүлээн авч үзээрэй. Баярлалаа.